За сайн байцгаана уу. Өнөөдөр дүүргийн засаг даргын тахирмжаар хорооныхоо нутаг дэвсгэрийг цэвэрлээ. За манай 31-р байрны урд хүүхдийн тоглоомын талбай байдаг. Тэгээ энэ тоглоомын талбайг бол манай хорооны иргэдээ цэвэрлэж өгөөч. Их бохир даваан байна гэсэн үсэлтүүд бол нэлээ их ирсэн. Тэгээд өнөөдөр хорооны ажилт талбайгчд хорооны иргэдийн хамтарсан хүмүүс 136-р цэцэрлэгийн хойно байрлах тоглоомын талбай хогийг цэвэрлэлээ. За энэ дээгүүрнээс нь цасыг хохлоод болонлон шахсан. За мөн нохооны баас, тамхины иш, архины шил гээд нилээх хогийг бол болон болонд нь шахаад цэвэрлчихсэн. Тэгээд дүүргийн нийтлэг үйлчилгээний газраас бол бид өхний цэвэрлсэн хогийг ирээд очино. За үнийг бол хорооны зохион байгуулагчаас зохион байгуулад ажиллах хаа гэж бодож байна. Тэгээд өнөөдрийн хувьд бол хорооны нутаг дэвсгэрт баригдаж байгаа High Jafar тэгээд орчлон констракшны барьж байгаа хоёр өндөр барилгын хажуугийн хогийг цэвэрлэлээ. За Баян зүрх захын хажуугийн ойр орчмын хог, 21-р байрны хог. За хороонд ер нь ганц байрлах хамгийн гайгүй тоглоомын талбай болох 31-р байрны уртлын тоглоомын талбайг цэвэрлэлээ. Хорооны иргэд аж ахуйн нэгж байгууллагууд бас хогоо нэлээд сайн төвтэй цэвэрлэлээ. За ингээд та бүхэн бас хороотой холбоотой санал хүсэлтээ хорооныхоо Баян зүрх дүүрэг 6-р хороо гэдээ Facebook хуудсанд бичиж байгаарай, санал хүсэлтээ өгж байгаарай. За ингээд дулаараад хүүхдүүд бол ингээд тоглоомын талбай дээр тоглодог болсон. Эцэгчүүд бол хүүхдүүдээ салхилуулдаг болсон. За ийм байгаа учраас бол энэ тоглоомын талбайг эхний удаад цэвэрлэлээ.